Сайн уу манайхан. За өнөөдөр бүгдээрээ 2022 онд гарсан Pearl хэмээх нэлээд сонирхолтой сэтгэл зүйн триллер төрлийн киноны талаар ярилцсанаа. Ер нь киноны зөнгө тавилтан төр бол яг л 1970-80 оны хуучны кино шиг хийсэн байлээ. Бас киноны ерөнхий агуулга бол яг Стивен Кингийн зохиолууд шиг санагдсан. Товчхондоо гэвэл хөдөөнийхөн хотод очиж бүжигчин болмоор байсан ч өвчтэй аав ааштай ээж ургац сураалт хонь мал гээд түүнд маш их татлаа түтлээ байсан ч тэр эцэст нь энэ бүх зүйлийг өөрийн гараар шийдэж асуудлыг нэг тийш нь эргүүлж буй тухай маш сонирхолтой кино байгаа шүү. Таад маань дуустал нь үзээрэй. Одоо бүгдээрээ кинонд орцгоё. Дэлхийн 1-р дандигдж дэлхийд даяар Испани ханаа тэмээх халдвар төвчин тархсан ороо бусгай энэ хэцүү үед хотоос нэлээд зайдуу байх буйдхан байшинд киноны маань гол дүр Перл охин маань ээжийнхээ дашинзыг өмсцөн толинд өөрийгөө харсан шигээ. Бүжиглээ ээжтэй Перлийн ээж Рут орж ирснээ маш хүйтэн өнгөөр. Чи чинь миний дашинзыг өмсцөн юу хийж байгаа? Хурдан тайл. Ажил их байхад ингэж зугаацаад байлгүй сарвч руу очиж үхэрнүүдээ хоолол гэж хөөгөөл гаргалаа. Перл маань ээжийнхээ өмнөөс үг хэлж чадалгүй айж байгаагаас харахад түүний ээж ер нь л их хүйтэн өндий хатуу догшин хүн бололтой. Перл гэдэг чинь сувд гэсэн үг шүү дээ, тэ? Тийм болохоор одооноос бүгдээрээ шууд сувдаа гэд дуудчихъя. Байнга Перл гэхээр хэцүү байна. За ингээд сувдаа маань малынхаа сарвчанд ороод нөгөө өдийгөө хооллож ундалж байхдаа би бүжигчин болмоор байна шүү дээ. Би тайзан дээр байж явах хэвээр. Энэ хөдөө газар насаараа малын баас шээстэй зуралдаж амьдрмааргүй байна. Гээд дотроо бодож явдаг бүх зүйлсээ л чаваас ярьж байгаа нэг бодлын өрөвдөлтөй юм шиг. За тэгээд манай хүн үргэлжлүүлэн дуулж бүжиглээд сайхан байж байтал эдний галуу хашаанаасаа гарцсан тэнж байгааг хараад сувдагийн маань саяны аз жаргалтай төрөх гинтэл хүйтэн хөндий ээжгээ төрхөөр солигдож мань галууг ямар ч шалтгаангүй хадуураар зоон хөнөөж орхидог. Тэгснээ бүр тэднийхээс холгүй байдаг нуурын ирэхт ирснэ. Тэд алив хүрээдэр хоол авчирлаа. Гэх үед нуурын уснаас маш том матар сэлийн ирж байгаа харагдахаа сувдаа нөгөө галууга хоол болгон өгдөг. Энэ матрандаа бүр нэрмэр өгцөн. Нөгөөх нь сувдаа гэрснийг бидмэгцээ хөвөөд ирж байна гэхээр зөвхөн энэ удаач биш. Өмнө нь нэлээд олон удаа энэ матраа хооллож байсан нь илтөө байгаа байхгүй юу? За яг эндээс л манай хүний сэтгцэн эмгэг харагдж байгаа юм л да. Хэдий гаднаасаа эрүүл юм шиг харагдаж байгаа ч дотроо нэлээд асуудалтай юм шиг байна. Угаасаа тэгээд ямар эрүүл хүн л матар хооллох вэ те? Сувдаа маань ээжтэйгээ орой ол бэлдэж байгаа хэсэг харагдах ба эднийх Германаас цагаачилж ирсэн гэр бүл юм байна л да. Ядж хахад Америкууд Германуудтай байлдаад Америк даяараа Герман хүмүүсийг үзэхгүй байгаа болохоор эднийх Герман хэл гэдгээ мэдэгдүүлэхин тулд ийш тийшээ хамаа намаагүй явахгүй хүн амьтантай ч нэг их ярьж хөөрөхгүй аль болох олонний нүднээс далд байхыг ирмэлзэж байгаа юм байна. За зөвхөн дайнч гэлтгүү. Европт Испани ханаа тэгээд халдвар төвчин төмөр шиг дэгдэн Америкч мөн энэ өвчнөөр хэдэн зуун мянган хүн үхээд байгаа учраас ер нь л олон нийтийн газар аль болох очихгүй байхыг ээж нөхөндөө сануулan хэлж байв. Ингээд аав өхөн ээж гурав оройн хоолоо идэх болоход ээж нь сувдаад хандан эхлээд аавынхаа хоолыг идүүлчихэд дараа нь чи хоолоо ид гэж зандрахуу аав нь Испани дээр халдварснаас болоод саажилт тусч одоо биеийнхээ аль чисгийг хөдөлгөж чадахгүй 100% хүний халамжинд оржээ. Хэдий сувдаа маань өсвөр насны охин шиг харагдаж байгаа ч бүр нөхөртэй хүн юм байна. Нөхөр нь 2 жилийн өмнө цэрэг татагдаад явсан бөгөөд сувдаад маань захиа илгээжээ. Захианд тэр сувдааг ямар их санаж байгаагаа дурдаад удахгүй дайнд дуусгаар гэртээ харнаа хүлээж угаарай гэж бичсэн байв. Маргааш нь сувдаа ээжээсээ мөнгө аваад аавынхаа амийг авахаар дугуйгаа унан төв сөрөнд ирлээ. За ингээд эмийг нь автал морфин гээд хар тамхи байд юм да. Тухайн үед морфиныг зүгээр л ханиадны юм зарж байгаа юм шиг ингээд эмийн сангуудаар чөлөөтэй зардаг байж л дээ. Бодвол аавынх нь бие маш их ангиж өвдгөөс болоод байнга морфин ууж мансууруулан өвдөлтийг нь мартагнуулдаг байсан юм шиг байна. Сувдаа маань эмээ авчаад явж итэл замд бүжигчин бүсгүүчүүдийн тухай кино театрт гарч байгааг хараад хэдий хариулт мөнгө аваачиж өгөх ёстой ч тоосонгүй. Ганц удаа юм чинь гээл явж ороод киногоо үзэж эхэллээ. Ядж хахад аавынхаа амнаас хид хид балгаад хийм хараад хурган мансуураад эхэлнэ. За ингээд киногоо үзчихээ гарч ирээд бүжигчин бүсгүүчүүдийн постерыг хараад эднэр шиг од болох юмсан. Гэсэн мөрөөдөлдөө автаа байж байтал кино театрын ажилтан залуу гарч ирээд сувдаатай маань танилцсан хамт тамхилж байгаад чи хүсвэл дараагийн киног үзсэн ч болно шүү. Би мөнгө төгрөг авахгүй л гэж авч ийн. Амхандаа сувдааг маань найраад байгаа мó ашин. Гэхдээ охин маань гэрлүүг арахгүй лалуулах учраас эвтэйхэн татгалзаа явах гэтэл байж байгаарай. Гиснээ киноны ялснаас тастаад дурсгал болгон өгснөө. Чи бүжигчин болмоор байгаа болохоор чамд дурсгачээ. Энэ бүсгүүчүүд шиг мундаг од болоорой. Гэж хэлээд салхва охин маань гэрлүүг явах замдаа өөрийгөө мундаг од болцсон байна гэж бараг сэрүүн зүүдлээ явж итэл саяны залуугийн өгсөн альсыг унгаач нөө. Хальсын олох гээд Эрдэнэшийн талбай дундуур явж байхдаа сүрлэн мануухаа олж харснаа мануухайг буулгаад учир зүггүй бүжиглээл эхэлж байна. Тэгснээ бүр болоогүй мань мануухайг уруул дээр нь үнсч мүнсээд аавынхаа эмийг уугаад мансуурсандаа л ингээд байгаа болтой. Ингээ гэрлүүг артал ээж нь уурлаж чи чинь хайчва. Бас юу малгай болоод өмсчв. Гэхэд сувдаа зам дээр өвтөж байхаар нь олсон юм аа. Гэхэд наад чинь нүл бактери заваарсан юм авчираад тахтай яадیں۔ Орж толгоогоо аваа. Бөөсч чөөгүй байвал их юм
гэж зазагнаа орууллаа. За ингээд орой хоолны үеэр ээж нь эмний хариулт мөнгө хаана байна гэхэд манай сувда би харин тесэлгүй чихэр аваад идсэн гэж худлаа хэлэхэд ээж нь бидэхэд хоосоо хонохгүй хоёр идэхгүй арай гэж амь зууж байхад чи чихэр авч тансаглана гинэ. Тэгвэл битгий хоол ид гэж зазагнаад ширээнээс нь хөөдөг. Өхөө өрөөнд ороод нөхрийнхөө зургийн өмнө өвдөглөж суугаад намайг хамгийн мундаг од болгож энэ хогийн газраас явуулж өгөөч гэж бурхнаас гуйх үед цонхоор од хоруулж байгаа харагдана. Маргааш өглөө тэднийд хадам ээж хадам дүү хоёр нэрлээ шүү. Хадам дүү нь сувдатай ирж уулзаад ээж бит хоёр танаад гахаан утсан мах авчирсан юм аа. Ахаас сурагтай юу? Тань руу захидал өгж байгаа үстэй. За тэр ч яах байна. Энэ хагасанд сүмдэр бүжигчний сонгон шалгаруулалттай гэсэн. Тэнцсэн өхнийг бүр Лос Анжелес руу авч яваад тэндээ бүжгийн амтлагт оруулж Холливуудын бүжигчин болох нь гэж хэлээ. Гэсэн баяртай мэддэг дуулгаад хоёулаа хамт оръё. Та олон жил бүжигчин болохыг хүссэн штэ. Энэ таны алтан боломж л гэсэн үг. Гэж хэлэхэд сувда маань баярлаад явчихна. Энэ үед хадам ээж нь тэднийд гахаа мах өгсөн ч сувдагийн ээж ядж хахад их бардам хүмүүлтэй. Манайх хооломт хангалттай байгаа. Гээд өгсөн гахаа махыг нь авахгүй байсан болохоор порчгон дээр нь тавьж үлдээж байгаа л харагдана. Эднийг ч бүр орой хоолндоо эрдэн шишл иддэг уулныг хоолонд муутай айлан байж үнэхээр их бардам зантай юм байна. Тэр оройноос сувда маань ээжийнхээ дайшин зуудаас нэгийг нь өмсөж аваад гэрээсээ нууцаар гараад эртэдийн танилцсан кино театрын ажилтан залуутай уулзахаар очлоо. Мань нөхрийг Дэвид гэдэг бөгөөд эндээ ажиллаж амьдард юм байна л да. Манай охинд кино үзүүлэх гэснээр насан туршидтын кино тавиад эхэлт юм да. Охин маань анх удаа ийм зүйл үзэж байгаа болохоор бүр шок. Дээр нь тухайн үед Америкт насан туршидтын кино хууль бус зүйл байж л дээ. Ингээд манай хоёр хэсэг ярилцсан суухаа сувда маань хагасаанд бүжгийн сонгон шалгаруулалтанд ормоор байгаа ч өвчтөө аавыгаа асарж ээжтэй туслах ёстой гэдгээ хэлтэл Дэвид. Гэхдээ чи залуу байгаа дээрээ л амьдралаа удаж мөрөдлөө өгөхгүй бол нас чи оройтын штэ гэж нилээн урам зориг өглөө. Сувда маань гэрлүүгээ нууцаар орж байхдаа ээж нь орондоо уйлж байгааг харах ба. Угаасаа ч тэгээд нөхрөн саажилттай гэрт орж юм гадаа гарч ир болж байгаа болохоор аргачлгүй бахтөө чаваас. Гэтэл маргааш өглөө сувда маань өвчтөө аавыгаа түрээд байшингаасаа гарч байгааг ээж нь харчихна. Мань нөхөр аавыгаа дагуулад нөгөө нуурын ирэг дээр ирснээ нөгөө матраа дуудаад эхлэх ба. Аваа би удахгүй энэ гэрээс явж мөрөөдлөө өгөхөр шийдсэн. Та ингээд байхгүй болчих бол надад амар л байна гэж хэлэх ба хэдий аав нь саажилттай ч матар гарч ирэхийг хараад мэдээж хамаг хүүтэн үлсэн сувж асар их айжуутэл ашгүй ээж нь гарч ирээд чи чинь юу хийж байгаа гэхэд сувдаа дахиад худлаа ирж аав дандаа л гэрт байдэн штэ гарч салхилуулсан юм аа л гिचсэн авч. Ээж нь аавыг нь аваад явах хооронд өнөөгч нь матрын өндгийг олж хараад нэг өндгийг гэрлүүг авчирснаа хагалж хамаг уур бухимдал үзэн ядалтаа гаргаад байгаа мó да гэмээр. За ингээд орой олны үеэр сувда ээжээ би хагасаанд бүжгийн сонгон шалгаруулалтанд ормоор байна гэж гуйхад ээж нь царайн сонирн болсноо. Сувда чи бүжгийн сонгон шалгаруулалтанд орох байтугай энэ байшингаас ч гараад хэрэггүй юм шүү дээ. Чи бусад хүмүүс чиг хэвэн биш. Наад тархиндаа асуудалтай. Чи зүгээр л эндээ мөрөөрөө байж бай. Гэхэд сувда уурлан би таны хий гэсэн болгоныг л хийдэг. Миний нөхөр ядж хахад зэрэгт яваад намайг халамжлагч хүн алга. Би танаас өөр юм гуйдгүй штэ. Яахлаараа дандаа намайг 20 цагт байдیں۔ Гэхэд ээж нь бүр догширж хутах шүүрж авснаа авийнх нь хоолонд тулгаад өө за. Чи одоо бүр амьдралаа одоод ганцаараа явах нь уу? Тэгээ тэг бит хоёр өгчвөл чамд хорогдоод байх зүйл байхгүй болно. Би аавыг чинь алчихгүй. Чи надад сайхан байна гэж бодоо юу? Тахир дутуу нөхөртөө намайг жаргалтай байна гэж бодож гин үү? Гээд сувдагаас маань дутхааргүй л галзуу юм яриад эхэлтیں۔ Энэ үед сувда би зүгээр л тань шиг хүн болмооргүй байна гэж хэлэхэд ээжт нь энэ үг их л хүн туссан бололтой. Өхнийг хүчтэй алгатай автал сувдагийн уур хилэн тесэрсэн үү яасан? Ээжтэйгээ барилцаад авлаа шүү. За ингээд манай хоёр ноцолдож байхдаа ээжийнх нь юбхэнд зуухны гал авалцаж шатаж эхлэх үед сувда маань сандарч тогоотой шил дээрээс нь цацаж галыг унтраасан боловч хитрхи оройджээ. Түүний ээжийн толгой тарих нүүр ам хүн арахын аргагүй болтлоо түлэгдсэн ч арай өгчээгүй байв. Гэтэл сувда ээжигээ хоёр хөлнөөс нь чирээд зорны өрөөлөө оруулаад түгжчтэй юм да. Энэ үед өхнөө харсан аавынх нь нүдэнд айдас хүйдэс хурсан байлаа. За ингээд сувда маань сандарсандаа тэр дөрөв төв рүү очиж Дэвидтэй уулзаад шууд л үнсэлцээд авлаа. Тэр оройно мань хоёр жанжан болчоод өглөөнө сувда маань харах гэхэд Дэвид хүргээд өгөө л гэж байна. Ингээд Дэвидийн машин цууцсан харж явах замд нэг цэрэг явж байгааг хараад нөхөр нь байх үедээ гэж бас хөрхөн санаа зовоостой. Ингээд мань хоёр явсаар тэднийд очиход Дэвидийг гадаа хүлээж байгаарай. Гиснээ өөрөө гэрлүүг ороод өчигдрөөс хойш галтгоонд байгаа аавынхаа нүур амийг нь цэвэрлж эмийг нь өгсөн биелэгчээд зорны өрөөнөөс ээж нь дуурж байгаа эсгийг шалгаад байж авах үеэр Дэвид эдний порчгон дээр ялзарсан гахаа мах байгааг хараад нилээн гайхаж дотор нь зарсхийгээл явчлаа. Ингээд сувда маань шинэ найз залуугаа авда танилцуулаад унтлахын өрөөлөг ороод жанжин болох гэж байсан ч зорны өрөөнөөс түг гэсэн чимээ гараад болдгүй. Хагас чатсан ээж нь л амь тэмцэж байгаа бололтой. Сувда маань санаа зовлтгүй юу ч биш гээд үргэлжлүүлэх гэсэн боловч мань залууд нэг л тухгүй санагдаж
Аав чинь доор баларж байгаа юм шүү. Хоёулаа бууж шалгая гэсээр байгаад буулаа. Дэвид яг зорины өрөөлөө орох гэж байтал сувдаа. Манай нохоо зөвгүйтэд хамаг юм боснуулсан байна уу? Санаа зовлтгүй би сарвчлаа оруулчлаа гэж хэлэн байдал арай намжлаа. Удалгүй сувдаа маань шинэ найз залуудаа гэрийнхээ ойр орчмыг танилцуулж байгаад сарвчаа харуулах үед Дэвид танаа нохоо айцсан. Сарвчанд оруулсан гэвстэй. Гэхэд сувдаа худлаа хэлснээр мартаад юу нохоо? Манайха нохоогүй штэ гэж хэлгүй Дэвид ямар газараа ирчвэ гэсэн царай гаргаж ерөн л сувдаагаас жирэхэд явчихна. Сувдаа би өнөөдөр ажилдаа болохоор одоо явахгүй болохгүй нэ гэд явах гэхэд сувдаа би чамд буруу зүйл хийчихэ юу? Чи яагаад ийм зан гаргаад байгаа? Чи ч бас манай нөхөр шиг намайг хайж явах нь уу? Гэд хачин амир гаргаад эхэллээ. Мань Дэвид нэлийн эвгүй үнтэй учирснаа ойлгож шууд л үннээ хэлдэг. Сувдаа саянаас хойш чиний гаргаад байгаа зан амир надад нэг л эвгүй санагдаад байна заа юу. Би чамайг гомдооморгүй байна. Гэхдээ чи бит хоёр тохирохгүй нь бололтой. Гэж хэлээд машиндаа суун явах гэж байтал нөгөө галзууч нь хадуураараа Дэвидийн гидсийг цоортол нь зоож орхих ба. Ингээд Дэвид маань буруу үнтэйгээ харилцаанд орсноос болоод хайрын сайхан амиа алдлаа. Тэр урандаа байшин руугаа явж ороод зорины алгыг онгойлготол үсгийн аргагүй болсон ээж нь шатаар хідэн цаг авирсан байгаа шатны хамгийн дээр ирсэн хаалга нүдэд байсан юм байна л да. Тэгэхэр нь гай болсон амтан гэж орлоод шатны уруу өшөглөөл унгаалаа. Тэгсний аавынхаа өрөөлөө улаан галзуу амтан яваад ороход аав нөхнөөсөө үнэхээр айжуулаа. Яж жахад сувдаагийн гар нүлд сусалсан байгааг хараад бүр их айн. Биеийг хөдөлдөг байсан бол аль дээр гараад зүхтаач хаар л байлаа. Даанч чадахгүй юм чи одоо яах вэ? Сувдаагийн гарт айн хорвогийн сүүлийн өдрүүдэд өнгөрөөхөөр л боллоо. Сувдаа аавынхаа нүур амийг цэвэрлж байхдаа та над руу яагаад айсан арцаар хараад байгаа? Таалагдахгүй л байш шүү гэж нэг л хүүтэн өнгөөр хэлснээ өрөөнөөс нь гараад ивчлаа. Хоёр давхурд ээжийнхээ өрөөлөө ороод ээжийнхээ хамгийн нандиндаг улаан дашин зэг нь өмсөд бууж ирэх ба. Аава хардаа би гоё харагдаж байгаа биз дээ. Удахгүй бүжгийн сонгон шалгаруултандаа тэнцээд Лос Анжелес явж амьдран да. Тэгэхээр та минь яандаа. Би байхгүй юм чинь та хоол ундаа ч идэж чадахгүй зовж тарчилж байснаас би эртхэн танд буян болоод бурхны орон руу явуулаад өгье заа юу. Таны хийсэн бүхэн чинь баярлалаа аава. Гиснээ дэрний утаар аавыгаа боомлон хөнөөж орхилоо. За тэгээд Дэвидийн цогцыг машинтаа хамт нөгөө нуурандаа живүүлж орхих ба. Сувдаагийн матар оройн зөгөө барихаар сэлий ирж байгаа нь амжигтай. За ингээд хүсэн үлээж байсан сонгон шалгаруултандаа оролцохоор сүмийн гадаа иртэл нэлээд олон хүмүүс байш шүү. Хадам дүү медицинчаас ирсэн их л сандарсан байдалтай байж байна. Ана, шүүгч нар манай тосгоноос ганц л охин аавна гэж байлээ. Хэрвээ би тэнцэхгүй бол ядаж та тэнцээсэй. Бит хоёрын хэн нэг нь тэнцэж байвал аль нь ч байсан яах вэ? Гэж хэлэхэд харин манай сувдаа ёстой л галзуу хүн шиг зөвхөн биел тэнцэх ёстой. Гэж амдаа байн үгэлж байгаа нь мицид хажин санагдж байсан ч нэг их тоосонгүй. Би сандраад байна. Тийм болохоор та төрүүлээ орчих. Гэд байсан болохоор сувдаа маань төрүүлээд сонгон шалгаруултандаа орлоо. Нилээдгүй харанхуй сүм дотор хэд хэдэн мэрэгжлийн бүжигчдэрийн шүүж байх бөгөөд сувдаа ихэндээ сандарч байсан ч тайзан дээр гармагцал шууд л тавьширж бэлдсэн үзүүлбэрээ эхэлдэг. Бүжиглж байхдаа сувдаа маань эрхчлөөг мэдэрч амьдралынхаа хамгийн аз жаргалтай мөчийг мэдрэн хамгийн сайнараа бүжиглээд дуусглаа. Гэтэл шүүгч нар баярлалаа. Гэхдээ энэ удаад чи тэнцсэнгүү. Ирсэнд баярлалаа гэж авд юм да. Сувдаа сонссондоо ч тгсэнгүү. Айн юу яриад байгаа юм бэ? Би хамгийн сайнараа бүжиглсэн штэ. Яагаад намайг тэнцвүүлэхгүй гээд байгаа юм? Гэхэд шүүгч нар уучлаарай. Бид илүү шаргал өстэй, илүү залуухай охин хайж байгаа юм л да. Чиний бүжгийн чадвар давгүйч тэр шалгууруудыг хангасангүй. Гэж хэлэхэд манай охин асгаран уйлж гуйж штэ. Дахиад ганц боломж олгооч. Би Лос Анжелес явж од болох хувь заяатай хүн гэж ойлж хашгичаач нэмэр байсангүй. Шүүгч нар халгаасангүй. За ингээд гарч ирээд сувдаа маань цөрхөртлөө уйлж эхлэхэд мэдсэн ирээд дараадах гэхэд өнөөгчн бүр нус нулимсандаа утгалтцсан хэцүүхэн амтан сууж гинөө. Тэгэхээр нь мэдсийг гэрлүүн хүргэж өгөхөр болох ба. Байшингийнхан гадаа эртэл ээжийнх нь өгсөн гахаа бүр өт шавцсан ялзарсан байгааг хараад мэдээж ямар л өлөг байх вэ? Дургуун хурж байсан ч юм хэлсэнгүй. Ахагч хоёр хайцсан гэж мэдсийг асуухад сувдаа тэр хоёр айл руу явсан гэж худлаа хэлэх ба сувдаагийн сэтгэл санаа маш их хэцүү байсан учраас мэдсэн амхандаа сэтгэл санааг нь өргөжчих санаатай 9 жорын зүйл ярьж байтал гинтэл сувдаа би толгоондоо асуудалтай юм шиг байлээ. Ээжи хэлсэн бүхэн үнэн байж энтергээд бахаар нь мэдсэн. Ана та сэтгэл дотор байгаа бүх зүйлээ надад уудалчих. Хамаагүй дээрдэн. Бит хоёр бие биедээ дэм болж байх хэрэгтэй штэ. Гэж хэлснээр сувдаа маань бүх зүйлээ ярьж эхэлнэ. Би ховрдыг өмнөхөр үзэн ядчихээн. Намайг энд амьдрах дургууг мэдсээр байж хот руу авч яваагүй. Харин ч бүр манад ирээд амьдэрчтэй юм да. Тэгснээ удалгүй намайг хаяад цэрэгт яваад гисэн. Тэгээ би 2 жил хүлээж тесэлгүй кино театрын ажилтан залуутай унтцсан. Гэд ярьж эхлэх үед мицгийн царай хувьсгээл явчихна. Аргагүй штэ тэгээд төрсөн ахыг нь хуурсныг сонсоод ямар л өлөг байх вэ? За тэгээд манай сувдаа маань жирэмсэн болсон ч хүүхэдтэй болохыг үзэн яддаг байсан тул хүүхдээ ахуулсан юм байна.
Тэгээд тэрвээс эхэлж бүр жижигхэн амьтдыг хөнөөж кайф авдаг болсон гинэ. Саяхан аав ээж кино театрын ажилтныг алхахад бүр сайхан мэдрэмж авсан тухайгаа хэлэхэд Мицигийн царай ухаад сайж асар их жирхэн сууж байлаа. За тэгээд Мици зориг гарган явах гэтэл сувдаа. Бүжгийн сонгон шалгаруулалтанд тэнцсэн чинь баяр хүргэе. Гэхэд Мици "Үгүй юу яриад байгаа юм бэ? Би тэнцээгүй штэ" гэсэн боловч сувдаа. "Санаа зовлтгүй. Чи бит хоёр төрсөн эгчдүүгээс ялгаагүй штэ. Би чамд хар санахгүй. Эгчтэй өмнөө хэлчих. Чи тэнцсэн биз дээ." Гэхэд Мици өмнөө хэлж "Тийм ээ. Би тэнцсэн. Та уурлахгүй байгаад баяртай байна" гэж хэлэх ба сувдаагаас айгаагүй царайлах гэж хэрэндээ л хичээж байлаа. За ингээд эднийхээс арай гэж гараад хурдан алхаа явж итэл сувдаа гарч ирснээр сүхвэрээд араас нь хөөгөөд эхэлт юм да. Байдал эвгүйцнийг ойлгосон Мици "Туслаарай. Хүн байвал туслаарай" гэж бархираа орилсон боловч энэ бүглүү газар тэднийхээс өөр ямар ч айл байсангүй. За ингээд Мициг үүж байхдаа хөл алдаж унаад сувдаад гүйцэгчнөө. Өнөөгчийн сүхэрээ Мицигийн нурууг хэдгэд сүгтээд унгаал авлаа. Мицийн талаар хинт ч юу ч хэлэхгүй. Учир амьд үлдээгээчтэй гэж гуйсан боловч сувдаа. "Би бүх зүйлийг буцаад хэвэнд нь оруулах гэж байна" гэж хэлснээр Мицигийн толгойг сүгтэн хөнөөж өргөдөг. За ингээд энэ галзуу амтан Мицигийн биеийг хэдийн хэсэг болгон жижиглээд нөгөө матрандаа зууш болохоол шидэж өрхөн. Тэгснээ бүр аав ээжийнхээ ялзарсан цогцыг ширээний ард суулгаад ялзарж муутсан гахааны махаа ширээн дээр тавьснаа. Залбирал үлдэж мүлдээд аав ээжтэйгээ болсон явдлаа ярьж мараад үнэхээр тарих толгой нь болохоо байж байна да. Удалгүй нөхөр нь цэргээ салагдаад гэрийнхээ урд буугаад эхнэрээ санж битгэрсэн амтан "Сувдаа, харт минь би ирлээ" гэд баяртаа нарахгүй яваа ортол нэг л намгүн байш шүү. Гэтэл Эб үзэг. Хадам аав ээж хоёрын нь ялзарч муудсан цогц ширээний ард байх ба түүний эхнэр сувдаа коридорт гарч ирсэн ээ. "Чамаагаа зөндөө их хүлээлээ. Гэр бүлээрээ хоолой идэ харт минь" гэж инээ хэлэх үед нөхөр нь бүр яг яахаа мэдгүй. Үнэхээр их айн зогсож байгаагаар кино маань төгснө.